ба урган бүсдээ дааврыг илрүүлэх соёл. За энэ хөө соёл маань биднэрт 20% сульфасалицилийн хүчээр хэрэг болно. Мөн биднэрт дааврыг инсулин дааврыг сонгож байна. За энэ хөө дадлага ажилт маань хуруу шилэн 1 мл инсулины усмал хэмжлэнэ. 1 мл-ийг хэмжиж авахын тулд бид хэмжээтэй бичих хэрэг болно. Сэлэн хүчил хэрэглэнэ. Ингээд уусмалаас ихсэрж үзэхэд бидэнд тундаас өөсөж инсулиныг урган бүтэцтэй даавар гэдгийг баталж өгч байгаа юм аа.